Испани хаант улсад Испани улсын гадаад хэргийн сайдын урилгаар албан ёсны айлчлал хийлээ. За, энэ айлчлал бас манай гадаад харилцаанд бас нэлээд чухал айлчлалд тооцогдоно. Учир нь гэвэл бид нар Испани улсад 2025 онд багтаагаад элчин сайдын яам байгуулах талаар хэлэлцэж тохироод, тэгээ бас бэлтгэл ажлыг хангаж, ойрын үед бас Монгол улсын элчин сайдын яамыг байгуулах шийдсэнийг одоо иргэдээ бас дуулгахад таатай байна. За, энэ айлчлалын хүрээнд бид нар Испани улстай бас дипломат харилцаа 1977 онд тогтоосноос хойш олон жилийн хугацаанд харилцаж, найрсаг харилцааг хөгжүүлсэн хэдий ч бас одоо худалдаа, эдийн засгийн чиглэлээр харилцаа бол хангалттай биш вэ гэдэг ийм дүгнэлтэнд хүрсэн. За, улс төрийн түвшинд бас ойлголцлын түвшин нэлээд өндөр хөгжүүлж байгаа. За, эдийн засгийн харилцааг цаашдаа өргөжүүлэх талаар бас нэлээд ийм бодиттой ажлуудыг ярьлаа. Тэгээ хоёр улс юуны түрүүнд бас хоёр талдаа бас мэдээллүүдийг солилцох, улс орноо танилцуулах, бизнес хооронд, за хүн хооронд харилцааг нэлээд өргөжүүлэх юм өргөн боломжууд байна. Аль алинд нь одоо бас хэрэгцээ, шаардлага өндөр байна. За, Испани улс бол сэргээгдэх эрчим хүчний чиглэлээр бас нэлээд дэвшилттэй тэргүүлж явж байгаа орнуудын нэг. Сэргээгдэх эрчим хүч, тэр дундаа нарны эрчим хүчийг амьдрал дээр одоо хэрэглэх хэрэглээ нь бол нэлээд өссөн. Эрчим хүчнийхаа нөөцийг бол хангалттай бүрдүүлсэн энэ орн байна. За, 100 жилийн өмнө бас одоо манайх шиг хөдөө аж ахуйн орн байсан бол маш богино хугацаанд, 20 жилийн дотор бол энэ орн аж үйлдвэрлэгч, экспортлогч орн болсон. За, аялал жуулчлалын салбарт бас өсрөнгөө хөгжил гаргаж, өнөөдөр жилд одоо Франц улстай ойролцоо 90 сая орчим жуулчдыг авдаг юм байна. За, тэгээ жуулчны аялал жуулчлалын тухайд бол одоо бүрэн амь хамтарч ажиллах боломжтой гэдгийг бас хоёр тал нотлоо. За, тэгээд уул уурхай, аж үйлдвэр, хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүнийг нэмэн өртөг шингэсэн хамтарсан үйлдвэр байгуулах, за аж үйлдвэр, хөнгөн үйлдвэрийн салбарт хөрөнгө оруулалт хийх боломж олцооныхаа талаар бас албаны хүмүүс нь ярьлаа. За, энд бас 1200 орчим Монгол иргэд ажиллаж амьдарч байна. За, манад бас олон одоо эрдэмтэй боловсон хүчин залуучууд бас бэлтгэгдэж байгаа юм байна. Иргэдийн төлөөлөлтөйгөө бас уулзлаа. За, Испани улстай бол хамтраад бид нар бас боловсон хүчний тал дээр төрийн албан агчдыг бэлтгэх, тэр дундаа Испани дипломат академитай бид нар мэргэжлийн дипломатууд чадварчуулах, за Монголд бас туршлагыг нь судлаж, дипломат академи дээр Испани хэлний сургалтыг түлхүү явуулах, олон улсын харилцааны дээд сургууль, Монгол улсын их сургууль гэх мэт боловсролын байгууллагуудын хамтын ажиллагааны талаар бас нэлээд ажлуудыг бас ярилцлаа. Энэ Испани улсад дэлхийн аялал жуулчлалын холбоо байдаг. За, энэ дэлхийн аялал жуулчлалын байгууллагын тэргүүнтэй удирдах одоо багтай бас уулзалт хийлээ. За, энэ баг бол энэ 5 дугаар сард Монгол улсад Ази Номхон далайн бүсийн бас сургалтыг зохион байгуулж, төвөөсөө удирдах түвшинд албан тушаалтнууд нь оролцохоор болсон. Цаашдаа манай аялал жуулчлалын салбарыг бас илүү зохистой хэлбэрээр хөгжүүлэх тал дээр бас мэргэжлийн зөвлөгөө өгөх, хамтарч ажиллах, сургалт хийх тал дээр бас ахиц гаргах бүрэн боломжтой. За, баг явуулж бас одоо судалгаа хийх, тийм ээ. Бидний тодорхойлсон одоо энэ аялал жуулчлалын брэндүүд дээр үнэлэлт, дүгнэлт өгөх гэх мэт олон ажлуудыг бас зохион байгуулж болох талаараа айл санал тавьсан. За, мөн боловсон хүчнийг энэ аялал жуулчлалын салбарт бэлтгэх тал дээр бас туршлагатай орнуудтай холбож өгөх, хамтарч ажиллах ийм боломжууд байгаа талаар аялал жуулчлалын олон улсын байгууллага бол хэлж байна. Монгол улсын парламент дээр Монгол Испани найрамдлын бүлэг байгуулагдсан. За, парламентын төлөөлөгчтэй бас уулзсан. За, энэ үеэр бас Испани улс бас удахгүй Испани Монголын парламентын найрамдлын бүлгийг байгуулъя. За, парламент хооронд, за аюулгүй байдал, гадаад бодлогын, байнгын орны хооронд хамтарч ажиллах юм бүрэн боломжтой гэдгээс илэрхийлсэн. За, ерөнхийд нь дүгнэлт хэлэхэд энэ ажил бол нэлээд тийм шинэлэг зүйлүүдийг ярьсан хэдий ч бид одоо бие биенийхээ талаар мэдээлэл багатай, за аялал жуулчлал, соёл, урлаг, түүх гээд олон зүйлээрээ бид нар бас хамтарч ажиллах юм боломжууд нээлттэй байхад тэрийг бас төлөөлөл ашиглахгүй байгаа юм байна. За, тэгээ хоёр талаасаа сэтгэгч формалт гаргаж, харилцаагаа идэвхжүүлэх, илүү олон салбарт одоо ойрын хугацаанд арга хэмжээнүүд зохион байгуулъя гэж ярьлаа. За, хамгийн гол зүйл бол өндөр дээд хэмжээний айлчлал зохион байгуулъя. За, Монгол улсын ерөнхийлөгчийг бас эх орондоо айлчлуулахад бэлэн байгаагаа илэрхийлсэн. За, Испани хаан Хатан хоёрыг бас Монголд айлчлуулах урилгатай байгаа. За, хааны хувьд бол Монголд айлчлахад одоо бэлтгэлээ хангаж байгаа. За, зохистой хугацааг бас дипломат шумаар тохиръё гэж ярилцсан. За, өндөр дээд хэмжээний айлчлалын үеэр бас хүлээгдэж байгаа, бараг 20-од жилийн өмнөөс яригдсан одоо хэд хэдэн баримт бичгүүд, эрх зүйн баримт бичгүүдийг зурах талаар ажиллая гэж тохирлоо. Тэгээ засгийн газар хоорондын хурал болон гадаад харилцааны яамд хоорондын улс төрийн зөвлөлт уулзлуудыг ойрын үед зохион байгуулахаар боллоо.